За өнөөдрийн хичээл эргрессийн анализ үзье. За эргрессийн анализ бол биолог анагаахад хамгийн өргөнөөрөлдөг ийм анализийн арга байгаамаа. За шууд ерөнхийдөө анализаасаа шууд эхлээд явчих янз бүрийн оршилгүйгээр. Тэгэхээр эргрессийн модель одоо томьёо гэх юм уу, эргрессийн томьёо гэж хүмүүсүүд хэлдэг. Тэгэхээр энэ бол харагдаж байна. Y тэнцүү E дээр нэмэхэд BX гэдэг. Тэгэхээр ийм томьёо эргрессийн модель харагдаж байна. За энэ эргрессийн модель гэдэг нь бол тухайн эргрессийнхаа одоо шин чанарыг харуулж байгаа юм. Өөрөөр хэлэх юм бол өнөөдөр бид нэг шугам эргресс үзнэ гэж эндээс бол ойлгож болно. За тухайн зүйл ер нь шугам эргрээс яагаад шугам гэж хэлээд байгаа юм бэ гэсэн. Тэгэхээр асуулт гарч ирнэ. Тэр шугам гэдэг нь бол тухайн зүйлийн хамаарал, одоо хамаарлын хэмжээ гэсэн үг. Аливаа зүйлийн хамаарлын хэмжээ тогтмол байгаа тохиолдолд үүнийг бол шугам эргрээс гэж хэлдэг. За хэрвээ тухайн зүйл тогтмол бус байгаа тохиолдолд, жишээлбэл одоо тодорхой хэрчимдэр, одоо шинж тэмдгийн тодорхой хэрчимдэр, шинж тэмдгийн тодорхой хэрчимдэр явжгаад нэг хамааралтай байжгаад, дараагийн өөр нэг шинж тэмдгийн тодорхой хэрчимдэр ахаад нэг өөр нэг хамааралтай болдог байж болно. За энэ бол жишээлбэл одоо юу гэдэг чинь өөр одоо функцүүдээр, жишээл одоо энэ шугам функц, экспоненциал функц гэд хэлдэг. Тэр функц гэд хэлээд байгаа нь бол энэ хамаарлыг хэлээд байгаа. Функц гэж хэлээд байгаа нь хамаарлыг хэлээд байгаа. За тэгэхээр өнөөдөр бол одоо эргрессийн модель шугам хамаарлын асуудлыг авч үзэх юм. За шугам хамаарл дээр бол хамаарх утга y гэсэн ойлголт байна. За хамаарх утга гэдэг нь болохоор өөрөөр хэлэх юм бол бидний судалж байгаа зүйл байна. Яаж өөрчлөгдөж ийн гэсэн энэ хамаарх утга гэл энэ y. Тэгэхээр энийг бол бид нар биологт олдог. За тэгээд x буюу чөлөөт утга. За энийг бол бид нар тухайн судалгааны явцад ямар нэг үзүүлэлт гарч ирж байгаа тохиолдолд, одоо ямар нэгэн шил багцны үзүүлэлт ч юм уу, ямар нэгэн параметрүүд гарч ирж болно. А тэгэхээр трийг бол энэ x буюу чөлөөт утга гэж хэлдэг. За тэгээд a болон b бол эргрессийн коэффициент гэж хэлдэг байна нэ. За тэгэхээр багц зэрэг энэ эргрессийн талаар тайлбарлая. Ерөнхийд нь тайлбарлая. За тэгэхээр хамаарх утга чөлөөт утгыг бол координатын автоо дээр ингээд x болон y тэнхлэгээр илэрхийлж болно. За ингээд x болон y тэнхлэгээр илэрхийлээд чөлөөт утга буюу одоо бид нэр химжилт хийсэн утгуудыг тухайн химжилттэй яаж хамаарч байгаа утгуудыг нь хооронд нь олоод цэгээр одоо тэмдэглэж болох юм. За энэ дээр жишээлбэл одоо хүний за нэг жишээ авах юм бол жишээлбэл биолог дээр бол хүний за биеийн хүний биеийн жин тэгээд хүний биеийн жинд тэгээд нас хоёрыг бол харьцуулж бас болох юм. Хүүхэд байх үеийнх нь сүгшүүд яг хүүхэд байх үед бол хүүхдийн нас тэгээд биеийн жин бол харьцуулж болно. За жишээлбэл одоо энд за энэ тохиолдолд бид нэр алийг хүүхдийн насыг нь хамаарх утга гэж авах уу, биеийг нь
жингийн хамаарх утга авах уу гэдгийг бол хүн өөрөө шийдэн. Жишээлбэл чи одоо юу хэмжиж үзэж байна гэдгээс шалтгаалаад тухайн судлаач өөрөө шийтгэх нь. За юу хэмжиж үзэж байна гэдэг нь чи жишээлбэл хүүхдийн насыг хэмжээд байгаа мó? А эсвэл бол биеийн жин хэмжээд байгаа мó? Хэмжиж чинь үү гэсэн. Энэ асуултанд бол хариулах замаар бол аль нь хамаарх утга, аль нь чөлөөт утга гэдгийг авч болох юм байна. За тэгэхээр эргээсийг эхэлж анализ хийхин тулд чөлөөт утга дээр шийдвэл одоо өнөөдөр жишээ болгоод чөлөөт утга дээр биеийн чөлөөт утга болохоор нас хамаарх утга дээр болохоор биеийн жингээ давчээ. За ингээ хүүхдүүдийг үзлээ. Тэгэхээр төнгөд төрсөн хүүхэд 6 сартаа 1 настай 1.5 2 гэдэг ингээ 6 сар болгоны интервалаар нь за энэ чөлөөт утган дээр бид нар насыг бичиж болно. Өөрөлдөл төр насд хүүхдийн нас бол ингээд тодорхой байгаа учраас насуудыг ингээд бичиж болно. За тэгээд дараа нь биеийн жингэний хэмжиж үзээд энэ хамаарх утга дээр нь биеийн жингүүдийн утгыг нь тавьчиж болно. За ингээд биеийн жингийн утга хамаарх утга дээр үзэхэд ерөнхийдөө бол нэг ийм байдлаар 1 2 3 4 5 6 7 8 9 10 11 гэд 11 хүүхдийг төр дүрийн насны одоо 4 хүртэлх насны энэ 11 хүүхдийг авч үзсэн байна. 4 хүртэлх насны 11 хүүхдийг аваад үзэхэд биеийн жин болон насны хамаарал нь бол ийм байсан байна. Ийм байжээ. За ингээд тавьчих. За тэгээд энийг тавьсны дараагаар энэнийхээ дунджийг бид нар эргрээсээ үүсгэж олж байгаа юм. За тэгэхээр энийг бол эргрээсээ анализ хийж байгаа. Өөрөөр хэлэх юм бол энэ хүүхэд болгоны дунджаасаа энэ хазааж байгаа энэ хазаалтыг нь хамгийн бага байхаар бодож энэ дунджаас нь хамгийн бага байхаар бодож шулууныг бол байрлуулж байгаа. За энийг бол эргрээсийн шугам гэж хэлдэг. Иргэсэн шугам гэж хэлдэг. За тэгэхээр энэ шулууны тэгштгэл бол за энэ шулууны тэгштгэл буюу одоо энэ шулууны одоо юу гэж хэлэх юм бэ? Одоо энэ шулууны функц нь бол y тэнцвэр a дээрх нь bx гэж илэрхийлэгдэх нь байна. За энэ шулууны тэгштгэлийн a гэдэг нь юу вэ гэхээр y тэнхлэгийг огтлох цэг байгаа. Y тэнхлэгийг хаагуур огтлох бай. Y тэнхлэг. Өөрөөр хэлбэл хамаарх утгын хаагуур ногтлох бай гэсэн үг. Хамаарх утгын хаагуур огтлох бай гэдэг харуулж байгаа. Хамаарх утгын хаагуур огтлох бай гэж. А B гэдэг нь X тэнхлэгтээ үүсгэх өнцөг. B гэдэг нь болохоор X тэнхлэгтээ үүсгэх өнцгийг хэлдэг байна. X тэнхлэгтээ үүсгэх өнцгийг хэлдэг. За энэ жишээлх юм бол яг оо англиар үтсэн байна. Хамаарх утга чөлөөт утга гэж зөвхөн энэ одоо энэ хүүхдийн хамгийн ихний одоо энэ хүүхдийг зөвхөн сонгож авч одоо энд үзүүлсэн байна л да. Хамгийн ихний энэ хүүхдийг сонгож авч үзүүлсэн байна. Тэгэхээр энэ хүүхд бол энэ хараар бол яг одоо байгаа ажиглагдж байгаа утга шүү дээ. Ажиглагдж байгаа утга. А энэ хүүхэд хэрвээ маш олон хүүхдүүдийг аваад дундж нь үсэх юм бол яг арай нэг ийм байна гэдгийг энэ регрессийн мори харуулдаг байна. Өөрөөр хэлэх юм бол статистикараа бол яг энэ хавцаа бол ерөнхийдөө байх байсан юм байна гэдгийг харуулдаг. Энэ хавцаа байх байсан юм байна гэдгийг харуулдаг байна. За тэгэхээр энийг бол ажиглагдсан утга. За энийг бол таамаглаж буу утга гэж хэлж болох нь байна.
За тэгэхээр ажиглагдсан утаг болол ийм хэмжээтэй байна, тийм үү? Одоо ийм хэмжээтэй байна. Ийм хэмжээтэй. Аа, таам гэсэн утаг өөрөөр хэлэх юм бол дундаж байх ёстой утаг бол ийм хэмжээтэй. Тэгэхээр энэ хоёрын завсрын утгыг бол алдаа гэж хэлдэг байна. Тэгэхээр бодит утаг бол таам гэсэн утаг. Аа, тэгээд алдаа. Алдаа хоёрын нийлбэр байдаг байна, тийм үү? Тэгэхээр тухайн ажилбар утгын цуга дарах байдалтай байна гэдэг энэ дэр үл хэлж харагдаж байна. За, регрессийн тал дээр ерөнхийдөө ингээд тайлбарлаж одоо нэг жишээ авч үзье. Тэгэхээр регрессийг энэ маш олон юмар гараараа судалж болно, тооны машин дээр ч судалж болно. Тэгэхээр регрессийг бодох олон програмууд байна. За, тэрний хамгийн түгээмэл нь бол та бидний сайн мэдэх Excel програм байх нэ. Бидний хамгийн сайн мэдэх Excel програм байдаг. За, Excel програм дээр регрессийг бодохын тулд эхлээд бол энэ файл гээд энэ үндсэн цэс рүү ороод тэгээ файл үндсэн цэс рүү орсны дараагаар энэ add ins гэсэн энэ цэс рүү ордог. Энэ add ins гэсэн цэс рүү орно. Тэгээд add ins гэсэн цэс рүү ороод Excel add ins гэдэг цаанаас гарцсан байх. Тэгэхээр энэ go гэдэг дээр нь дарддаг байна. Go гэдэгтэй. За, тэгэнгүүт ингээд статистик анализ хийх цаанаас нөгөөгцийн пакэжууд харагдаж байдаг. Тэгэхээр энэ дээдлийн хоёрыг бол сонгож аваад окей гэж дах нь. За, ингээд дээдлийн хоёрыг сонгож аваад окей гэж дарсны дараагаар юу болох вэ гэхлээр энэ дата гэдэг дотор бол энэ дата анализ гэсэн энэ цэс нэмэгдэж суусан байдаг. А, хэрэв сая энийг хийгээгүй байгаа тохиолдолд бол энэ дата анализ гэсэн энэс харагддаггүй. Тэгэхээр одоо саяны энэ add ins гээд тэгээд Excel go гээд тэгээд тэр статистик пакэжуудыг сонгоод идэвхжүүлсний дараагаар бол энэ дата гэсэн үндсэн цэс дотор дата анализ гэсэн дид цэс нэмэгдэж орж ирсэн байдаг. За, энэ дата анализыг ашиглаад эргэс анализ хийж болно. За, мөн өөр олон бас эргэс анализыг амархан аргууд байдаг л да. Жишээлх юм бол одоо датагаа биччихээ шууд insert руу ороод insert дотроос scatter гэж гаргаж ирээд xy scatter гэж гаргаж ирээд xy scatter дээрээсээ юугаа өгөөд xy scatter дээрээсээ шууд эргрессийнхаа interpolation гэсэн тэр үзүүлэлтүүдийг нь график дээр оруулаад тэгээ шууд эргрессийнхаа функцийг бас харж болдог аргад л байгаа. А, гэхдээ яг өнөөдөр бол энэ сонгодог одоо энэ дата анализийн аргаар харуулъя. За, ингээд дата анализ хийгээд ингээд харагдсан байна. За, одоо нэг жишээ. Тэгээд дата анализ дотроо бол энэ эргрес гэдэг рүү ороод тэгээд окей дараад тэгээд ингээд хийдэг байна. Эргрес гэдэг рүү дараа окей гэдээ дараад хийдэг. За, одоо энд нэг зүгээр жишээ, маш товчхон жишээ. Жишээлбэл одоо энд би зүгээр PCR-ийн үр дүнг фантазлаад ингэ бичсэн байна. За, PCR дээр бол юу гэдэг вэ гэхээр CT утга гэж байдаг. За, тэгээд CT утга нь хэр зэрэг доор байх тусам тухайн PCR-д орсон ДНХ-ийн хэмжээ ДНХ-ийн хэмжээ бол бага байдаг байна. За, тэгэд одоо энэ CT утга 15 байхад бол 50, 17 байхад 500, 21 байхад 5000, 25 байхад 50000, за, 30 байхад 500000 гэдэг юм иймэрхүү байдлаар зөв биччихлээ. Гэхдээ энэ бол яг шуумын эргрээс бол ингээд сайн харахад бол биш байгаа танаас л харагдчихээн. Гэхдээ зүгээр жишээ олгоод ингээд бичсэн баг. За, ингээд ийм дата байлаа гэж бодъё. CT утга 15, 17, 21, 25, 30 байсан гэж үзье л да. За, энэ байлаа гэж үзэнгүүт бид нэр яг хөөхлөө саяных шиг дата анализ руу ороод
эргэлээс дээрээ дараад за тэгээд y range гэдэг дээр бид нар багж нэ. А y range гэдэг дээр нь болохоор бид нар үр дүнгуудыг өгч байгаа. За үр дүн нь юу юм гэхэлэр денхгийн тоо. Энийг бол денхгийн тоо гэдэг. За x range буюу x range буюу одоо энэ x тэнхлэг дээр бол бид нар багжны утга өгдөг. За багжны утга бол 15 17 оноо гэдэг ингээд байж. За ингээд энд өгсөн байна. Тэгээд окей дартдаг энд. Окей дарах нэ. За ингээд окей дарсны дараагаар ингээд окей дарсны дараагаар бол нэмэлт шийдлэр бол ийм үр дүнгөл харуулдаг байна. За ингээд эргрэсийн анализийн үр дүнг харуулж байна. За эргрэсийн анализийн үр дүнгээр бол юу харагдаж байна гэхлээр мултипл эйр гэдэг энэ шуумн байдлыг харуулдаг. Эйр скор гэдэг бас энэ бол хоёулаа шуумн байдлыг харуулдаг үзүүлэлт байгаа. Тэгэхээр энэ шуумн байдлыг харуулдаг үзүүлэлт юу нэг 95 бас дээш байвал сайн шуумн байна гэж үздэг л дээ. Тэгэхээр энэ 82 67 байна гэдэг бол яг өнөөдөр миний авсан одоо чамд зааж байгаа энэ жишээ бол яг шуумн эргээс бас таахгүй байна гэдэг харуулж байна. Тэгвэл юу ч гэсэн бол зүгээр ингээд жишээ ажиллаж байгаа учраас цаашаа явъя. За интерсепт гэдэг байж тэ интерсепт гээд x variable гээд интерсепт гэдэг нь бол тэгэхээр а буюу одоо y тэнхлэгийг оглох цэг харагдаж байна. За x variable 1 гэдэг нь бол тэгэхээр x тэнхлэгтээ үүсгэх үнцэг харагдаж байна тийм үү? Тэгэхээр манай энэ бол манай нэг ерөнхий томьёо шүү дээ одоо ийм байх ёстой гэсэн одоо э дээр нөхөнд bx гэсэн ийм байх ёстой гэсэн юм ерөнхий томьёо байгаа. Тэгэхээр энэ ерөнхий томьёонд нь одоо энэ хоёрыг энэ эргрэсийн коэффициент гэдэг энэ хоёрыг орлуулаад бичгэнэ. За тэгэхээр энэ хасаг байгаа учраас энэ хой талд нь гаргах чээ. За ингээд энийг энэ урд талдаа bx урд талдаа а нь энэ хасаг болцсон учраас хой талд гаргах лээ. 29649-ыг үржүүлэх нь x хасаг нь 529313 гэсэн юм. Эргрэсийн томьёо гарч ирж байна. Тэгэхээр энэ эргрэсийн томьёо бол одоо манай энэ жишээнд яг одоо ингэ таарах юм эргрэсийн томьёо гарч ирж байгаа. За тэгээд p value t statistic стандарт error-ууд гэд энэ юунууд коэффициентүүд бол гарч ирнэ. За өнөөдөр боллоо нэг юу аваагүй учраас яг шуум хамааралтай сайн жишээ аваагүй учраас бол стандарт error эдэр нь бол маш өндөр гарцсан байна. За тэгээд 95% маргалтай байхад хамгийн доод утга юм хамгийн дээд утга бол ийм байна те. X variable нь бас 95% байхад ийм юм байна. Энэ хоёрын одоо энэ хоёрын дундч ч нь энэ шүү дээ. Энэ хоёрын дундч энэ гарч ий гэсэн үг. Тэгэхээр 95% маргалтай байхад ийм байна гэж харуулж байгаа юм. За ингээд ерөнхий нэг регресс үл яаж хийхийг бол мэдлээ. Тэгээ Батболдоо чи өөрийнхөө судалгааны ажил дээр чи одоо нэгэнт PhD хийж байгаа учраас өөрийнхөө судалгааны ажлыг яах хэрэгтэй? Энэ зааж байгаа хичээлтэй холбогдуулж өөрийнхөө судалгааны ажлыг бас анализ хийх хэрэгтэй юм байна. Тэгэхээр чиний судалгааны ажил дээр яг эргрээс ашиглажих эргрээсээ дүгнэлт өгөх юмнууд байна уу? А байгаа бол ямар ямар датанууд байна гэхдээ тэрнийг чи грин даалгавар сайн бэлдээд тэгээд надтай ойр үед чи уулзаад одоо энэ даалгавар аваад энэ хичээлээ үзээд явах хэрэгтэй байна. Тэгэхээр би бол чиний лаборатори чи хажууд бол байж байгаа. Тэгэхээр надтай уулзвал ямар ч асуудал байхгүй өдөр болгон би сургууль дээр ирж лабораторитой сууж байгаа учраас бол чи өрөөд ирэх хэрэгтэй байна. Тийм ээ. За тэгэд эргрэсийн талаар товчлондоо нэг юм өрхвэн. Тэгэд дараагийн презентац болохлээр арай өөр шугам бус эргрэсийн талаар өөр нэг жишээн дээр бас авч үзье.